Гадаад харилцааны яамнаас хийж хэрэгжүүлж байгаа ажил арга хэмжээний талаарх мэдээллийг иргэд олон нийтэд нээлттэй танилцуулах зорилгоор гадаад харилцааны яам энэ 7 хоногт товчтой нэвтрүүлгийг бэлтгэн үзүүлдэг юм а. Энэ 7 хоногийн дугаарт анхаарлаа хандуулна. Австралийн холбооны усаас Монгол улсад суух онц бөгөөд бүрэн эрхтэлчин сайд Кэти Смит Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлцэхэд итгэмжлэх жуг бичгээ өргөн барьлаа. Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсад суух элчин сайдаар томилогдсонд баяр хүргэж амжилт хүссэн юм а. Мөн Монгол Австралийн хооронд дипломат харилцаа тогтоосны түүхэн 50 жилийн энэ он тохиож бүг онцолж харилцаа хамтын ажиллагааг худалдаа эдийн засаг, уул уурхай, хөдөө аж ахуй, боловсролын салбарт үргэлжлүүлэн хөгжүүлэх өргөн боломж байгааг тэмдэглэлээ. Элчин сайд Кэти Смит Монгол Австралийн өргөдсөн түншлэлийн харилцааг бүх салбарт өргөжүүлэн хөгжүүлэх, Австралийн холбооны улсын засгийн газрын тэтгэлгээр суралцах Монгол оюутны тоог нэмэгдүүлэх, иргэд хоорондын харилцааг бэхжүүлэхийн төлөө хүчин чармайлт гарган ажиллагаа илэрхийлсэн юм а. Гадаад харилцааны яамны төрийн нарийн бичгийн дарга анх хоёр Япон улсын Токушима дахь Монгол улсын өргөмжлөлт консул Каваучиг 6 дугаар сарын 29-ний өдөр гадаад харилцааны яамд хүлээн авч уулзлаа. Төрийн нарийн бичгийн дарга анх хоёр Монгол-Японы харилцаа хамтын ажиллагаа стратегийн түвшлийн түвшинд гүнзгийрэн хөгжиж байгааг тэмдэглээд Монгол-Японы соёлын харилцаа, иргэд хоорондын хамтын ажиллагааг хөгжүүлэх, Монгол улсыг Япон улсад сурчлан таниулах чиглэлд идэвх санаачлагтай ажиллаж байгаа өргөмжлөлт консул Каваучид талархал илэрхийлсэн юм а. Мөн тэрээр энэ онд Монгол-Японы хооронд дипломат харилцаа тогтоосны түүхт 50 жилийн тохиож байгааг онцлоод Монгол-Японы хүүхэд залуучуудын найрамдал солилцооны жилийн хүрээнд олон арга хэмжээг хамтран зохион байгуулж байгаад баяртай байгаагаа илэрхийллээ. Монгол улсаас Америк нэгдсэн улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхтэлчин сайд Батбаяр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Байденд 6 дугаар сарын 13-ны өдөр бараалхлаа. Элчин сайд Батбаяр Монгол улсын ерөнхийлөгч хүрээлсэхийн мэндчилгээг Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Байденд уламжилж хоёр орны харилцаа хамтын ажиллагааны талаар ярилцлаа. Тухайлх юм бол энэ жил тохиож байгаа Монгол улс Америк нэгдсэн улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 35 жилийн онцолж талууд хамтран олон арга хэмжээг өргөн хүрээнд зохион байгуулж байгаа талаар дурдсан байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Байден дэд ерөнхийлөгчийн хувьар 2011 онд Монгол улсад айлчж байснаа дурсаж сэтгэлдээ хуваалцсан байна. Монгол улсаас Шинэ Зеланд улсад суух онц бөгөөд бүрэн эрхтэлчин сайд Даваас суран Шинэ Зеланд улсын аман захирагч Синди Кирод 6 дугаар сарын 30-ны өдөр итгэмжлэх жуг бичгээ өргөн барьлаа. Элчин сайд Даваас руу Монгол улсын ерөнхийлөгч хүрээлсэхийн халуун дотн мэндчилгээг аман захирагч Синди Кирод уламжилж Шинэ Зеланд улс нь Монгол улсын энэтхэг номхон далайн бүс нутаг дахь чухал түнш болохыг тэмдэглэж хоёр талын найрсаг харилцаа хамтын ажиллагааг цаашид өргөжүүлэн хөгжүүлэхэд идэвх чармайлт гарган ажиллагаа илэрхийллээ. Аман захирагч Синди Киро хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоосны түүхэн 50 жилийн 2025 онд тохиож бүг онцлон хоёр орны харилцаа хамтын ажиллагаа цаашид улам бүр гүнзгийрэн хөгжинэ гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийллээ. Монгол улсаас Швейцарын холбооны улсад суух онц бөгөөд бүрэн эрхтэлчин сайд Гэрэлма 6 дугаар сарын 28-ны өдөр холбооны ерөнхийлөгч Игнацио Кассист итгэмжлэх жуг бичгээ барьлаа. Итгэмжлэх жуг бичиг барьсны дараа ерөнхийлөгч Кассис элчин сайд Гэрэлмаг хүлээн авч уулзаж үүрэгт ажилдаа орсонтой нь холбогдуулан элчин сайдад баяр хүргэн ажлын амжилт хүссэн юм а. Элчин сайд Гэрэлма Монгол улсын ерөнхийлөгч хүрээлсэхийн мэндчилгээг ерөнхийлөгч Кассист уламжилж Швейцарын холбооны улс нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн 2023-аас 2024 оны байнгын бус гишүүнээр сонгогдсонд баяр хүргэхийн ялдамд Монгол Швейцарын харилцааг бүх салбарт өргөжүүлэн хөгжүүлэхийн төлөө хүчин чармайлт гарган ажиллагаа нотлолоо. Монгол улсаас Сауди Арабийн хаант улсад суух онц бөгөөд бүрэн эрхтэлчин сайд Одонбаатар 6 дугаар сарын 27-ны өдөр Сауди Арабийн хаант улсын гадаад хэргийн дэд сайд Халид Файсал Аль Сахлитэй уулзаж итгэмжлэх жуг бичгийн хувийг өргөн барьлаа. Уулзалтын үеэр элчин сайд Одонбаатар Монгол улс Сауди Арабийн хаант улсын харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэхэд идэвх санаачлагтай ажиллагаа илэрхийлсэн юм а. Дэд сайд Халид Файсал Аль Сахли элчин сайдад ажлын амжилт хүсэж хоёр улсын хамтын ажиллагааг хөгжүүлэхэд элчин сайдын үүрэг оролцоо чухлыг онцлон тэмдэглэж цаашаа Сауди Арабийн хаант улсын гадаад хэргийн яамнаас бүхий л талаар дэмжихээ илэрхийллээ. Элчин сайд Бадрал 6 дугаар сарын 28-ны өдөр Хятадын коммунист намын Түүх хорооны гадаад харилцааны газрын дарга Лю Жанчаотой уулзлаа. Уулзалтын үеэр элчин сайд Бадрал Лю Жанчао сайдад хариуцлагатай албанд томилогдсонд нь баяр хүргэн амжилт хүсэж Монгол Ардын намын дарга Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ болон Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Амар Баясгалан нараас ирүүлсэн загтлыг гартуулан өглөө. Мөн энэ үеэр талууд хоёр улсын улс төрийн намуудын харилцаа хамтын ажиллагааг өргөжлүүлэн хөгжүүлэх талаар санал солилцсон байна. Монгол улс Америк нэгдсэн улсын хооронд агаарын харилцааны тухай хэлцээр байгуулах асуудлаарх анхны хэлцээг 7 дугаар сарын 1-ний өдөр цахим хэлбэрээр зохион байгууллаа.
Тус хэлцээг Монголын талаас Монгол улсын гадаад харилцааны яамны олон улсын гэрээ эрх зүйн газрын захирал Сүхболд, Америкийн талаас Америк нэгдсэн улсын төрийн департаментийн агаарын тээврийн хэлцээний дарга Алан Дусиньян нар ахалж хоёр талын холбогдох байгууллагын төлөөлөгчд оролцлоо. Хэлцээний явцад талууд иргэний агаарын тээврийн салбарт баримталж байгаа бодлого, цаашдын хөгжил, хамтран ажиллах боломж, хэлцээрийн төслийн голлох элементийн талаар санал солилцсон юм а. Хэлцээрийн төслийг тохиролцох албан ёсны хилэлцээ эхэлж буй агаарын тээвэрлэгч нислэг үйлдэх, иргэдийн зорчих хөдөлгөөнийг нэмэгдүүлэх эрх зүйн суурь бүрдүүлэхэд чухал ач холбогдолтой юм а. Талууд дараагийн шатны хилцээг ойрын хугацаанд үргэлжлүүлэхээр тохиролцлоо. Монгол Улсын засгийн газар, Австрали Улсын засгийн газар хооронд энэ оны 3 дугаар сард байгуулсан ажиллах болон амрах визийн харилцан ойлголцлын санамж жижиг 7 дугаар сарын 1-ний өдрөөс хүчин төвлөр боллоо. Австрали улс 1975 оноос хэрэгжүүлж эхэлсэн залуус хоорондын соёлын солилцоог дэмжих, тэдний хөгжих суралцах эрхийг хангах зорилготой ажиллах болон амрах визийн хөтөлбөр нь нэг талаас гадаадын залуучуудыг Австралид аялах, ажиллах, суралцах боломжоор хангах, нөгөө талаас харилцан адил байх зарчмын дагуу Австрали иргэдийг гадаадад ажилуулах нөхцөл болцоог бүрдүүлэх ач холбогдолтой юм а. Энэхүү хөтөлбөрт манай улсын 18-аас 30 насны залуучууд хамрагдах боломжтой бөгөөд жилд 100 хүртэлх залуу Австрали улсын нутаг дэвсгэрт 1 жил хүртэлх хугацаанд амрах ажиллах боломж бүрдэж байгаа лээ. Санамж жижигний дагуу зохих шаардлагыг хангасан иргэд Австралийн дотоод хэргийн яамны захин порталаар дамжуулан өөрийн визийн мэдүүлэг, өргөдөл хүсэлтэд холбогдох бичиг баримтын хамт илгээснээр Австралийн тал судлан үзэж визийн зөвшөөрөл олгох хэсгээ шийдвэрлэн хариу гэх юм а. Тус хөтөлбөрт хамрагдах хүсэлтэд санамж жижигт дурдсан шалгуурыг хангасан иргэдэд гадаад харилцааны яамнаас захин загтал олгож байгаа бөгөөд энэ тухай дэлгэрэнгүй мэдээллийг www.consul.cg-ийн захин хуудаснаас авах боломжтой. Коронавирус талдвар цар тахлын улмаас тогтоосон байсан хөлийн хязгаарлалтыг бууруулснаар Монгол улсын иргэд Оросын албаны улсын нутаг дэвсгэрт автозамын бомтоор 2021 оны 12 дугаар сараас, агаарын хөлийн бомтоор энэ оны 4 дугаар сараас эхлэн хэвийн нэвтэрч байгаа билээ. Харин хөлийн бомтуудын зорчих хөдөлгөөний хязгаарлах тухай Оросын холбооны улсын засгийн газрын 2020 оны 3 дугаар сарын 16-ны өдрийн 635 дугаар тогтоолын зарим зохицуулалт бүрэн цуцлагдаагүй хүчин төгөлдөр хിവэр байгаа тул Монгол улсын иргэд 3 дахь улстай хилэлсэн Оросын холбооны улсын автозамын бомтоор тулс улсад нэвтрэх боломжгүй байгааг иргэд олон нийтэд анхааруулж байна. Монгол улс бүгд найрамд хятад ард улсын хооронд үлдэх хуваарь нислэгийг 7 дугаар сарын 5-ны өдрөөс сэргээхтэй холбогдуулан зохих бэлтгэлийг ханган ажиллаж байна. Бүгд найрамд хятад ард улсад байнга оршин суудаг, бүгд найрамд хятад ард улсын иргэдтэй гэр бүл болсон, ар гэртээ буцах монгол иргэдэд эхний ээлжид виз олгож, нислэгт хамруулах талаар хятадын талтай хамтран ажиллаж байна. Мөн бүгд найрамд хятад ард улсын ихтэй сургуулиудад суралцдаг монгол оюутнуудыг танхимаар суралцуулах асуудлыг хятадын талтай үргэлжлүүлэн ярилцаж байна. Бүгд найрамд хятад ард улсад зорчих виз зөвшөөрөл авсан иргэд хилээр нэвтрэхийн өмнө өгсөн байх шаардлагатай шинжилгээ, халдвар хамгааллын дэглэмийн талаар бүгд найрамд хятад ард улсын элчин сайдын яамны захим хуудаснаас дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой байна. Гадаад харилцааны яам энэ 7 хоногт товчтой нэвтрүүлэг үргэлжилж байна. Энэ цаг мөчид бид Монгол улсаас холбооны бүгд найрамдах Герман улсад суугаа онц бөгөөд бүрэн эрх дэлчил сайд мандах бэлэгтэй холбогдож байна. Хөлийн чандад суугаа дипломат төлөөлөгчийн газруудын бас нэгэн онцгой үүрэг нь Монгол улсаа мөн Монгол ахуй өв соёлоо тухайн оршин суугаа газраас сурчлан таниулах байдаг. За тэгвэл энэ хүрээнд холбооны бүгд найрамдах Герман улсад хоёр томоохон үйл явдал болсон шүү дээ. Энэ талаарх мэдээллийг танаас авахар холбогдож байна. За Европ дахь морин хуурын анх дугаар наадам 2 жил хойшсны эцэст боллоо. За энэхүү наадамд Америк болоод Европын орнуудаас бас нэлээд олон төлөөлөгч ирж оролцсон. Энэ талаарх мэдээллийг та бидэнд дэлгэрүүлж өгөхгүй юу? 5 дугаар сарын сүүлээр Европ анхны морин хуурын наадмыг зохион байгууллаа. Тэгээд ялангуяа энэ аваар мужид ажиллаж амьдардаг манай бүх монголчууд хамтлаг байгаа. Түүнийг дэмжигч соёлын элч Руди Вагнер гэж хүн байдаг. Оршин суудаг хотынхаа захиргаатай ярилцаад дэмжлэг аваад гадаад харилцааны яамнаас бас санхүүжил гаргасан. Чех, Франц, тэгээд Америкээс морин сонирхогчд ирсэн бас ирээдүйн өсөх ирээдүйн жижиг морин хуурчид бага насны хүүхдүүд ирсэн. Ингээд Германы энэ Ingolstadt хотыг ерөн 2 өдөр Монголын уур амьсгалаар эзэмдсэн 500 герман хүмүүсийг бол хамарсан ба Монгол оролцогчид нь бол нэг 40 орчим байсан. Тэгээд концерт, уртын дуу, хөөмиг танилцуулахаас гадна ерөн Монголын одоо энэ морин хөгжмийн зэвсгийн талаар бол нэлээд
танилцуулгыг бол хийсэн. Танаас асуух хоёр дахь арга хэмжээ бол холбооны бүгд Герман улсад 23 дахь жилдээ уламжлал болон зохион байгуулагдж байгаа Nord Art олон улсын дүрслэх урлагийн үзэсгэлэн байгаа. За энэхүү үзэсгэлэнд манай улсын 18 уран бүтээлч оролцсон. За ерөнхийдөө Монголын уран бүтээлчид нүүдэлчний соёл уламжлалаа орчин үеийн хэв загвартайгаа хослуулсан нь тухайн одоо наадамд оролцсон зохичдын нэлээд анхаарлыг татсан гэсэн мэдээллийг ирүүлж исэн. За энэ Nord Art гэдэг үзэсгэлэнд бол ерөн студийн 10 жил оролцож байна. Анх бол энийг санаачлаад одоо зохион байгуулаад хамтран ажиллаж байгаа соёлын элч бол оюун туяа байгаа. 18 залуу уран бүтээлч хэлээ бол тавьсан байгаа. 6 сарын 3-нд нэгдсэн үзэсгэлэн манай павильоныг бол их сонирхож байлаа. 10 сар хүртэл бол энэ бас өргөжлүүлэн үзэж танилцах боломжтой байгаамаа. За баярлалаа танд ажлын амжилт хүсье. Бидэнд холбогдож мэдээлэл өгсөнд их баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Бүгд найрамдах Польш улсын нийслэл Варшав дахь Аз номхон далайн музейд Монголын байнгын үзэсгэлэнгийн танхим 6 дугаар сарын 23-ны өдөр нэгдлээ. Монголын танхимд Монгол гэр хувцас, гоёл чимэглэлийн зүйл, шашин, хөгжмийн зэмсэг зэрэг соёлын холбогдлолтой олон тооны сонирхолтой үзмрүүд тавигдаж Монгол хөгжим байнга ашиглаж байгаа юм а. Варшав дахь манай улсын элчин сайдын яам Польшийн Мазовецкий мужийн захирагчтай хамтран дэмжлэг үзүүлж нээсэн энэхүү үзэсгэлэн нь Монгол улсыг сурталчилгад чухал ач холбогдолтой юм. Швейцарын холбооны улсад үйл ажиллагаа явуулж байгаа GM Star клубын дэргэдэх Монгол шагаан харвааны 10 жилийн ойн нэрэмжит Швейцар зам 2022 Монголын шагаан харвааны холбоо Европын нэгдсэн салбар холбооны нэгдсэн наадам 2022 оны 6 дугаар сарын 25-наас 26-ны өдрүүдэд Женев хотноо боллоо. ЮНЕСКОгийн хүн төрөлхтний биет бус үеийн жагсаалтад бүртгэгдсэн үндэсний уламжлал шагаан харваа наадамд Франц, Герман, Бельги, Швед зэрэг 12 орны 25 багийн 200 орчим харваач оролцож цэц мэрэгнээс ирсэн юм а. Швейцарын холбооны улсад цугаа байнгын төлөөлөгч элчин сайд Гэрэлмаа наадмыг нээж хэлсэн үгэндээ үндэсний уламжлалт шагаан харвааг өргөн дэлгэр хөгжүүлэхэд харваачид өвлөн тээгчдийн хувь нэмэр чухлыг онцлоод цаашид энэ төрлийн соёлын арга хэмжээг дэмжин ажиллагаа илэрхийллээ. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрээс үхийн ивэл дор хилийн чандах монголчуудын нэгдсэн чуулга уулзалт 7 дугаар сарын 3-наас 5-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо зохион байгуулагдана. Энэ удаагийн чуулга уулзалтын хүрээнд 5 салбар хуралдаан зохион байгуулах бөгөөд нийт 600 гаруй төлөөлөгч оролцож байгаагийн 200 гаруй төлөөлөгч нь дэлхийн өнцөг болон бүрт оршин сууж буй монголчуудыг төлөөлөн ирж оролцох юм а. Эх 7 хоногт энэхүү мэдээлэл болоод бусад уулзалт арга хэмжээний мэдээллээр эргүүлцгээе.